За сайн байцгаана уу? Дөвшөгийн подкаст эхэлж байна. За энэ удаа бид Шведийн Стокгольм хотоос зочинтойгоо холбогдоод байгаа. За Монгол улс иргэн Батбаяр ахтайгаа холбогдоод байна. За орой минь төргий. Орой минь төргий. За. За тэгэхээр миний подкастт зочноор орё гэж хүлээн зөвшөөрсөн танд маш их баярлалаа. За тэгээ би бас тантай бас өнөөдөр бас яг энэ цаг үеийн нийгмийн талаар болон дээрэс нь бас айгүй их олон улсууд бас ингээ холбогдож асуудаг л да. Шведэд амьдрахад хэрвээ Швед жүрн ямар вэ? Эхнэр хүүхдтэйгээ очвол яах вэ? Тэр гэл бид хоёроос айгүй их асуудаг. Тэгэхээр би бас нэг дөвшөөгийн подкастаараа бас нэг энд та нэг бас нэг намайг удах юм бол бас нэг олон жилийн одоо илээсний хувьд бас нэг өнөөдрийн нийгмийг бас нэг үнэнгээр нь бас хэлэх болоо гэж бодоод бас энэ талаар яриагаа эхлэе гэж бодож байна. За баярлалаа намайг энэ хүндтэй өөрийнхөө подкастд урьж оролцуулж байгаад маш их баярлалаа. Шведэд очиж амьдруул яах вэ? Ямар вэ? Гэр бүлэрээ очивол яах вэ гэдэг тий? Ингээд асуудаг. Тэгэхээр яг одоо 2018-19 оны байдлаар яг одоо ингээд Монголоос ч гэдэм үү эсвэл өөр улсаас ч юм уу ирэхэд энд ажил хөдөлмөр хийгээд амьдрахад энэ хэр болцоотой вэ? Та тэрийг нэг сайхан хэлж өгөөч. Боломж болцооны хувьд бол боломж юм. Ямар ч байсан тайван хүмүүс нь ээлдэг, найрсаг. Ямар ч юм гэхдээ нөгөө эзэн хичээл заяа хичээнэ гэж байдаг. Тэрний үлгэрээр өөрөө л хичээх юм бол нэгдүгээр хамгийн чухал юм нь одоо бол бичиг өрөнтний асуудал байна. Гэр бүл, даман гэр бүлэрээ бол анхнаасаа найдвартай, бичиг баримттай ирүүлэх зүгээр юм шиг санагдаж байгаа. Тэр нь ямар бичиг баримт? Ажлын гэрээ байж болно. Тийм үү. Одоо бол хамгийн найдвартай бичиг баримт тэр л байна л да. Ажлын гэрээнд л хамрагдах. Таньдаг мэддэг хүмээрээ эсвэл одоо зар харж юм уу тэгж бүртгүүлж хэлтэй болвол тэгж л ирүүл зүгээр байх гэж бодогдож байгаа. Дээр нь яг ирээд цагаашлах бас арга байгаа. Тэр бол нэлээд асуудалтай. Одоо сүүлийн үед бол нэлээд чангараад байгаа сураг гарч байгаа. Үнэхээр яг ингээд зүтгээ зориод ирээд өөрөө хичээгээд амьдрах юм бол боломж юм. Мэдээж гэхдээ бас авч байгаагийн ирээр бид буцаага төлнө шүү дээ. Татвар, байр, орон сууц мэдээж хүн юм чинь эдэн, уун, өмсөн, зүүн. Тэгээд тэр мөрийг оруулаад өртөг бол бас өндөр. Яг бидний хувьд бол ханшийн зөрөгөр гэх юм уу те Монголд ханшийн зөрөө эндэх ханшийн зөрөгөр л ойр зүрийн мөнгө төөрөг хурааж амьдарч байгаа юм болол гэж боддог. Хүний амьдрал хүн л амьдарч байгаа юм хаана мэдээж жаргал зовлон бүх юм л ээлжилж байна. Тийм л байна да миний бодлоор. Та түрүүн нөгөө ихэнд нь гоё хэллээ шүү дээ. Эзэн хичээвэл заяа хичээнэ гэх тээ. Ер нь хүн ер нь хаач амьдэрсэн өөрөө л хичээгээ явах юм бол цаашдаа бол амьдрал нь бол ингээд жигдэрчдэг юм байна гэдэг бодвол тэрийг бол одоо би яг энэ Швед ирээд Швед амьдарч байгаа. За ер нь гадны нутагт байгаа монголчуудаас ер нь олж хараад байна л та. Тэгэхээр та энэ тал дээр бас нэг жоохон дэлгэрүүлээд нэг манай залуучуудад бас нэг тий ер нь яг эзэн хичээвэл заяа хичээнэ гэж яг ямар утга агуулгах та үгүй ер нь бид яг яаж хичээх ёстой юм тий энэний тал дээр нэг та нэг жоохон хэлээч. Харин тийм ээ. За залуу хүмүүс тамаа. За эхнээсээ ингээд маш сайхныг бодоод ирчдэг юм шиг надад санагдав. Гадаад орнол гэхлээр их гоё тий буугаал шууд ажил төрөлд ороод ингээд би цаанхандаа тийм л бодолтой ирсэн. Яг одоо нуулгүй хэлэхэд. Тэгээд ирээд тийм амар биш санагдсан. Залуу хүмүүсийн хувьд бол хамгийн түрүүнд бодох одоо хичээх хэрэгтэй юм нэгдүгээрт хүний үг сонсож сурах. Хоёрдугаарт одоо ямар ч ажлыг голохгүй хийх. Бустай эвсэг найрцаг байх. Зөвхөн өөрийгөө бодлого те би гэж бодлого. Бустыг бодож миний ирэхээр бусдын ирэх одоо тий хамгаалагдаж байдаг гэдгийг маш сайн бодож явах хэрэгтэй мөн лөө гэж би бодоод байгаа. Өөрөө хичээж зүтгэж ямар нэгэн ажил олдвол тэрнийг одоо сэтгэлээсээ ямар ч юм сэтгэлээсээ л хийх хэрэгтэй гэж би боддог. Мөнгийг бодож
чинь нааш явах юм бол за би очиод мөнгө олно гэж зорих юм бол тэр эхнээсээ ингээд нөгөө нэг буруу. Би ажил хийн. Тэ өөрийгөө хөгжүүлнэ. Би олон хүмүүстэй харьцна. Олон сайхан залуучуудтай хамтарч ажиллана. Амьдралаа дээшлүүлнэ. Хамгийн түрүүнд тэгж өөрийгөө хөгжүүлнэ л гэж зорж ирэх хэрэгтэй юм шиг санагддаг. Миний хувьд бол. А тэрнээс эхнээсээ мөнгө бодоод ирчих юм бол хутлаа. Тэрэн шиг хутлаа юм байхгүй. Би баян юм бол би нээр машаан ингэж бодож ирэх юм бол хутлаа. Би ямар нэг юм их сэтгэлээсээ хийж тээ ямар ч ажил байсан. Би хитэн дөрний цалин авах вэ гэж бодлогоор би энэ ажлыг яаж сайн хийх вэ гэдгээс л эхэлнэ. Ер нь бол нэг үгээр хэлэхэд чи ямар нэгэн ажил чамд ногдоход тэрийг өөрөөр яг сэтгэлээрээ тэ хийж л чадах юм бол энд чамааг үнэлнэ. Тэрийг л би хэлж байгаа. Тэрэнд л хүн хичээх хэрэгтэй. Би надад за шал угаах ажил байсан ч гэсэн би тэрийг нэгч тоосгүй яаж угаах вэ гэдэг ч юм уу тэ. Тэгж л хичээх юм бол энд бол чамаа хэн ч үнэлнэ. Ямар ч хүн. Жишээ нь энд ирэхлээр монгол хүн монгол хүнтэй гадагшаа гарчлаа монгол хүн монгол хүнтэйгээ мэд мэддгүү ч юм шиг хүмүүс юм яриад байгаа байхгүй. Яриад байдаг байхгүй. Үгүй. Тэрэн шиг худлаа юм байхгүй. Энд гадаад гарлаа бол монгол хүн монгол үнээл төшдөг. Хэзээс тэрэн шиг худлаа юм байхгүй. Би энэгээ мэд мэддгүү л гин тэгдгөөл гин тийм юм байхгүй. Тэрэн шиг худлаа юм байхгүй. Тийм үе байсан бах гэж би бодож байна. Тийм үе тийм нэгэн тодорхой үе бол байсан бах. Одоо бол тийм биш. Хэрвээ чи гудамжинд зогсож байгаа хэн нэгэн монголчуудаас тусдын үсэд хэн ч туслана. Хэн ч цаашаа гихгүй. Хэн ч цаашаа гихгүй. Гэж би боддог. Чам үнэхээр сэтгэлээсээ би ийм юм байна, би ийм ажил хийдэг гэж хиймээр байна ч юм уу. Тэ би ингэж ажил хиймээр байна. Ингээд зорих юм бол хэн ч чамд туслана. Тэмээс жишээ миний нэг таньдаг хүн иржээ. Хаан гэдэгс Монголоос ч юм уу тий. Ажил хийх гэж зориод би тэр хүнд ажил олохын тулд нэг Монгол руу гал ярина. Тэрнээс би нэг гадаад хүн руу али тэрээ ине. А тийм хүмүүс байх нь байгаа л бах. Тэрийг өгөөсөхгүй мэдээж. Ингээд л Монгол Монголтойгоо л харьцдаг гэдгээ одоо гэдэгт би итгэдэг нь шүү дээ. Тэрнээс биш. Тэр Монгол хүн Монгол хүнтэйгээ мэдлэгдгүй ч юм уу ер нь Монгол муухай ч юм уу эзвэж тийм байхгүй тий. За. За тэгэл одоо та арил олоо. Зүгээр одоо. А энд бас нэг ийм юм байна л да. А бас манай сонсож байгаа улсууд бас таны ярианаас бас ер нь бол гадны нутагт ирэх тий. Ирэхэд ер нь юу бодож ирэх өөрөө яг сэтгэл зүйн хувьд юу бэлдэж ирэх үү гэдгийг бол таны саяны ярьснаас бол ойлгож авсан байх гэж бодож байна. Энэ бол тодорхой аа тий. Ёстой л нөгөө нэг мөнгө олоод ёстой. За энд газ нэг 2 жилийн төр байрны мөнгө хийчихэ буцсан хэтриг гэж ингэх юм бол яг үнэндээ бол худлаа шүү. Худлаа тийм шиг худлаа юм байхгүй тий. А яг Батбаяр ах шиг хилсэнчлэн за энэ гадны нүсэгт очиод нэг юм үзэж нүд тайлчаад өөрийгөө хөгжүүлчихээ. А өөрийгөө хөгжүүлсэн тэр одоо юм үзэж харснаараа эргээгээд одоо өөрийгөө одоо өөрийнхөө капиталыг бий болгоё гэж бодох юм бол энэ арай л зөв алхам болох юм болов уу? Тийм шүү дээ. Би бас яг тантай яг ажилласан боддог байна. Өөрийгөө хөгжүүлнэ гэдэг чинь энд бас за яг тодорхой хэмжээгээр арай хөгжлөн төрүүлсэн байгаа тийм үү? Нийгмийнх нь хөгжил тийм. Нийгмийнх нь хөгжил. Тийм болохоор энэчнээс авах санаа, ID тиймэрхүү юмд их байдаг байхгүй юу? Жишээ нь энд байгаа ямар нэгэн бизнесүүдийг тийм. Монголд яах вэ? Эдний одоо ямар нэгэн компани байгууллагууд нь ямар зарчмаар менежмент нь ямар байна? Тэр бүхнийг суралцах хэрэгтэй. Тэгээд эхнээсээ өөрийгөө том төвшөнд тавьж ирэх хэрэгтэй байхгүй юу? Тэрнээс нэг жижигхэн юм бодоод одоо нэг сүүлийн үед нэг жаргал сайхан идэт байгаа шүү дээ. Нэг жижигхэн мөрөөдөлтөө байр машинаас гарахгүй мөрөөдөлтөө олцоодсон гэж. Тийм юм биш байхгүй. Энд ирээд эдний компаниудын менежмент нь ямар би Монголдо эргэж чад ийм компани нэгэд ингэж дэлхийд гарсан ямар компани байгуулах вэ? Эдний компаниуд нь ямар зарчмаар яаж дэлхийд гараад байгаа юм? IT байна уу одоо энэ жишээ нь борлуулалт байна уу тийм л юм бодох хэрэгтэй баг залуу хүмүүс бол аа би залуу байсан бол надад хин нэг тэгж хэлсэн бол би эхнээсээ тэгэл явчих байсан баг над бидний үед тэгж хэлэх хүн байхгүй байсан учраас бид нар чинь тэгэл за
машин байр ёстой тэгэл ирсэн байхгүй. Тэгээд ингээд энэ дэрэл ажилтчлаар шин тэгэл арай залуу хүмүүстэй хандаж ингээ хэлчүүл зүгээр юм байшгүй гэдэг утгаар нь л би юм ярьж байгаа. Зөв зөв. Эхнээс нь зориг тэгтээ хамгийн чухал юм нэг цэг хатгах хэрэгтэй гэж би боддیں۔ За. Цэг тийм үү? За би 5 жил ажиллана. Эсвэл би за би 8 жил ажиллана ч юм уу те. Гэл цэг тавиал би тэгээд буцна. Гэж цэг хатгахгүй бол хүн зориггүй болчихдаг юм байл. Үгүй байлаа ч гэж тийм зориггүй болчихдаг юм шиг санагддаг. За. Миний бодлоор одоо энд байгаа амьдарч байгаа гадаадд амьдарч байгаа энд байгаа монголчуудыг энэ төр харахад бол ерөнхийдөө энэ нийгэмд уусаал тэгэл буцах ч юм уу, үгүй ч юм уу те. Буцах ихлээр тэнд нийгэм сонирн байгаа ч юм шиг энд болоод байгаа ч юм шиг. Үгүй би бол хин нэгэн энэ ч өөрийнхөө олж авсан мэдлэг, өөрийнхөө олж авсан хөрөнгөөр эргэж оч тэнд Монгол улстай ямар нэгэн тодорхой хэмжээгээр өөрийнхөө гэсэн бизнесээ эрхэлж 10 хүнийг тэжээж тэр хүн чиний бизнесээс үлгэр авч ингэж бид нар л одоо бид нар биш мага та залуу үед тэжээх хэвээр Монголыг хөгжүүлэх хэвээр Монголыг авч явах хэвээр хүмүүс тэгэхгүй тэр залуу хүмүүс цэг хатахгүйгээр ирчихэд тэр чигээр энэ чинь уусчих юм бол Монгол улс сайхан сайхан залуучуудаа энэ чинь ингэ алдаад байгаа байхгүй. Аа чи эхнээсээ 8 жил. За би 8 жилийн дараа буцнаа гэж буцнаа гэж цэг хатгах юм бол чи за тоолж эхлэв шүү дээ. За 1 жил. За би ингэсэн байна. Зоригтой болчих واخгүй. За би 2 жилийн дотор за хөл гараа олонгуула. За би 6 жил үлдлээ энэ бизнесийг би хийх юм байна. Гэ дотор бодчихсон тийм үү? За 6 жилийн дотор энэ бизнесийг хийх юм бол надад ийм хөрөнгө хэрэгтэй байна. Гэ ингээд цуглуулад тэрийг аваад 8 жилийн дараа буцлаа гэхэд яг тэр зоригтой хүрээд буцчих واخгүй. Тэгэхгүй бол цэг хатахгүй болохоор жишээ нь тэнд нэг үнтэй бүүзэл аа давай гэж аваад өмсчдэг ч юм уу те. Ямар ч тийм зориггүй болчихдөг юм шиг би санагдсан. Одоо бас яг хэлмээр санагдсан. Яг бодит тохиолдлыг бас хүнээс сонссон л доо. Одоо яг таны яриад байгаа юмыг би бодитэр хүнээс сонсон. Энд за миний сонссноор 10 хэдэн жил ухаан нэг буудал яг л цэвэрлэгийн дээр ажиллаад одоо яг шивээдэд гэсэн үг шүү дээ. Тэгээ бүр сүулдэ буудлынхаа ахлах махлах болоод бүр доороогоо өдөртөх бүр ингээ хүмүүнтэй болоод ингээд тэгээ тэр залуу эргээгээд юу руу явсан бэлэн бо их орон руугаа Монгол руугаа. Одоо Монголд очиод тэр юу хийж ийн гэхээр одоо өөрөө хүнтэй хамтраад бас нэг Монголын ямар нэртэй үлээ тэр том зочид буудлын бүр менежментийг хариуцаад яг Европ стандартаар нь одоо энэ шивээдэд энд үзэж харсан тэр яг тэр юугаарэ бүх химиг тэр буудлаа шингээгээд тэгээд энэ Европоос жуулчдыг авч байгаа хөөхгүй. Тэр л багчаа. Миний чигсэн дотроо бодож явдаг юм тэр. За 100 хүн иржээ. 100-аас 10 нь эмчнээс нэг нь буудлынхыг, нэг нь мал аж ахуйг, нэг нь үсчнийг ч юм уу те. Нэг нь хоолны тогоочийн Азийн чиглэлийн, Европын чиглэлийн ингээд тэр соёлыг авч түгээгээд ээ. Тэгжээч л Монгол улс сүүчих хэвээр. Тэрнээс бид нар энэчнээс жишээ нэг цэг хатахгүй болохлоор яг ингэдэг байхгүй. Одоо энэ бол түгээмэл асуудал хүн болгон байдаг. Ар гэж даа мэдээж бид нар ч энэ чинь гараад ирсэн ард мэдээж ахトゥ хамаатан садангууд байдаг. Бүгд байгаа тийм үү? Найс нөгөө. Тэгэл нөгөө зориггүй байхлаар чинь хэн нэг нь мэдээж би ийм асуудал болоо цагаан сар шинэ жил нэг нь өвдлөө эсвэл аав ээжтэй мөнгө төгөргөд ингээд аргашаага ингээд нөгөө нэг явуулсаар байгаад тэр хүмүүсийн нэгдүгээрт бэлэн мөнгөөр ингээд тэжээч чинь тийм үү? Тэр хүмүүс нь ч гэсэн чамаг ингээд л энэ ч жаргаад мөнгө болоод байгаа юм шиг санагдаад аваа сурч чинь нэгдүгээрт хамгийн одоо хаш юм. Хоёрдугаарт чи өөрөө тэр мөнгийг тэр хүмүүс тус болж ийн гэж явуулаад байгаагаараа өөрөөхөө бас нөгөө нэг ирээдүгээс ингээд хомслоод байгаа байхгүй. Чи ирээдүйдээ ийм жишээ нь сарын $500 Монголд явуулсан бол тэр чинь жилдээ бодох юм бол 6000 6 жил бодох юм бол ингээл тэр чинь тэмстэй $36,000 $36,000 ингээл тэрэн дээр өөрийнхөө өрөмтлийг ингээд нэмэх бол чи хангалттай бизнес эрхлэх мөнгө
мөнгөө тийш ингээд цацчихж байгаа байхгүй юу? Өөр юм идэхгүйгээр. Зүгээр л тийшээ сар бүр явуулсан байгаа байхгүй юу? Зүгээр сар бүр явуулсан мөнгөн л тэр байгаа байхгүй юу? Энэ бол хүн болгонд байдаг асуудал. Хэрвээ чи яг нэг цаг хатгаа за би тэдэд боцох юм чинь гээд мөнгөө хатгалж яагаад өөрийн гэсэн бизнесээ тэнд нээчихэд тэр хүмүүсээ ажилуулах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд тэр хүмүүстэй цалин маягаар өгөх юм бол тэр хүмүүс чи ядаж цаас цаашдын амьдрал эрэхтэй. Тэрнээс тэр хүмүүс чи сар болгон зүгээр 100-100 доллар юм уу 50-50 доллар явууснараа тос биш ус болж байгаа гэдгийг би хэлмээр санагддээ. Зөв зөв. Төрөний би төрөний хэлсэн дээр би бас яг ингэж бодож байсан байхгүй юу тэрха. Тэр залуугийн тэр түүхийг сонсчоод би бол энэ залуу бол энд ингээд маш олон одоо ажил хийгээд өөртөө мөнгө хоримтлуулсан усудаас илүү хамгийн их өөртөө мөнгө хоримтлуулж чадсан хүн байна. А дээрэс нь Монголд одоо яг төрөний таны хэлснээр сар болох нь 500 доллар явуулдаг байснаас илүү хамгийн их Монгол руугаа мөнгийг явуулж чадсан хүн болвол тэр хүн юм болов уу гэж би бодсон түүхийг сонсчихэд. Тийм биш та бас чадсан байна. Дээр нь одоо чадаж байна шүү. Одоо тэр нэг үргэлжлээд явж байгаа байхгүй. Тийм. Тэр хүний одоо нөгөө нэгэнт энэ аюу хаа таргинд нь байгаа юм хэн ч хүн ингээд одоо тэр нь дуусчихгүй шүү дээ тийм тий сурж авсан юм тэр бол дуусчихгүй тий хүний таргинд үлдсэн юм бол тэр зүгээр дуусчихгүй а мөнгө бол тодорхой хэмжээд чи очиад нэг үйл хөдлөх хөрөнгө авлаа гэдэг чинь тэгэл байхгүй бол чинь тий эн чинээс авж байгаа тэр ID гэдэг чинь л чухал байна. Тэгэхээр би битүүрийн подкастыг сонсож байгаа дэлхийгээр таран бас яг одоо монголчуудын хэлдгээр хар ажил хийж байгаа гэсэн үг шүү дээ тий. Хар ажил хийж байгаа тэр монголчууд маань тэр ажлыгаа битгий тий муухай ажил гэж голоороо тэр ажлаа сурах юмаа сурж авчаад хамгийн гол юм нь Монгол руугаа очиод өөртөө тэр сурж авсан юмаа өөртөө шингээгээд тэрийг амьдрал дээр хөрсөн дээр буулгаарай гэдэг имийг л битээ хийх гээд байгаа тий. Тий. Тий шүү дээ. Тогооч үед хүн яагаад аятайхан хамгийн аятайхан хоол монголчуудаа хийгэр үүж болохгүй гэж хэлж байгаа юм. Цэвэрлэгч хийдг хүн яагаад очиод цэвэрлэгээний компани ээж болохгүй гэж. Ер нь энэ бүхэн чинь л бизнес байхгүй. Хэрвээ хүн өөрөө сэтгэлээ өгчлж чадах юм бол а одоо Монголд байгаа бизнесүүдийн нэг алдаа хизэч хүн сэтгэлээсээ юм хийж өгөхгүй байгаад л алдаа байгаа гэж би бодож байна. За хоол хийж өгөхдөө хүртэл нэг сэтгэлээсээ бас тийм дээр нь хүмүүсийн харьцаа тэр бүхнийг л бид нар Монгол руу шингээж авах хэрэгтэй аль болох чадлаар. Ямар нэг юм ихтэй сэтгэлээсээ л хандлах гэсэн үг ер нь. Би тэрийг л ер нь хүн болгонд хэлдэг. Чи юу ч хийсэн бай сэтгэлээсээ л ханд. Сэтгэлээ гарга. Тэгжээж л чиний бүх юм бүтэмжтэй. Тэртээ зүгөө бүх юм чиний өөдөөс. Чиний тал руу бүгд иргэн. За дараагийн бас нэг танаас бас нэг асууж таны бас үзэл бодлыг сонсъё гэж бодсон асуулт нэг юм байна. Энд одоо мөр баг наснаасаа ирсэн ч гэдэм үү. За зөвхөн энд гэж одоо хязгаарлаад яах вэ? Гадны нутагт яг өсвөр насндаа ирээд аав ээжийнхэн шаардлагаар тий аав ээж нь ажил хийгээд тэгэл үр хөвгтэй татаал. Тэгээ энд ингээд нэг өсөөд одоо яг насанд хүрч байгаа энэ залуучууд эдгэр маань ингээд бас зарим нэг нь болохоор ингээд Монгол руугаа буцъя гэсэн бодол бол тэдэрт байгаад байгаа. А гэхдээ тэд нар эргэлзээд ээ. Ягаад гэвэл одоо энэ Монголын тухай энэ хар мэдээллээс болоо тий энэ сайтуудаар яваад байгаа мэдээллээс болоод ингээд эргэлзээд ээ л та. Тэгэхээр энэ залуучууд яг таны бодлоор юу нь яг яах ёстой вэ? Энд одоо баг ухаан орсон цагаас эхлээд өссөн залуучууд яах ёстой вэ? Эх орон руугаа явах ёстой юу? Энд төрөний нийгэмд уусаад үлдэх ёстой юу? Энэ бол ийм байгаа юм шиг. За. Хинч одоо энэ амьдралд нэг л амьдрна тийм үү? Тэгтээ за яг би одоо ямар ч зүйл чамаас нилээ таах. Нилээ илүү юм үзсэн бас хоёроо орноор очиад амьдраад үзсэн. Тэр туршлагаас харахад тэгээс дээр нь уншсан, сонссон тэр орнуудынхаа түүхийг судлахад улс орон болгонд ийм үе байсан байдаг. Одоо ч байгаа. Монголд яг тэр л давтамж Монголд давтагдаж байгаа. Бид нар чи саяхан л нэг 25 жилийн өмнөөс л за 90 онд
арц суувсгал ялжээ. Аа. Тийм үү, 89 онд. Тэрнээс хойш ингээд 95 6 оноос л ясам дээр монголчууд гадагш нь гарч эхэлсэн баг. Аа. Ингээд бодоход бид тэр нэг 20 жил байна дөө. Энэ үе чинь энд уусна. За уусаг. Тийм үү. Тэгвэл тэр хүмүүс чинь хүссэн хүсээгүй Монгол гэдгээ тэр тэйжн дотор нь байдаг байхгүй. Тэр тэй зүгээр тэрийг хус одоо ерөөсө яагаад ч тэр хүнийг энэ жишээ нь бор үүтэй хар үстэй байхад тэр хүнийг шивэд хүн гэж хэлэхгүй шүү дээ. За шивэдний иргэн боллоо гэдэг. Тэгэхээр тэр хүн өөригөө Монгол гэдгээ тэр тэй зүгээр мэднэ. Аав ээж, ах дүү, найз нөхөд бүгдээрээ монголчууд гэдэг гээд тэр хүн мэдж байгаа. Тийм учраас тэр хүн хизээч яг шивэд хүн мэдэж болохгүй. За тэр хүнээс гарсан хөөхд бол бүр үнсрэг болно. Би хин юм бэ гэдгийг дамаан энэ чөлөөтэй нийгэмд өсөж байгаа хүн бол би хин юм бэ? Би хаана амьдрах ёстой вэ гэдгээ шийднэ. Хүсвэл өөрөө Монгол явна, хүсэхгүй бол энэ ч нэг амьдрал. Тэрийг бол хүчилж болохгүй. Тэгтээ хүссэн хүсээгүй хүн их ямар ч төсөлд их хондрууга тэмүүлдэг юм байл. Гэдгийг л би мэдэрсэн. Тийм учраас одооний залуучуудад хизээч буруу үүсч болохгүй. Тэд нэр эргэлзэг, тэд нэр өөрсдийнхөө дураа шийдвэрээ гар энэ ч нэ үлдэн гэсэн шийдвэр гаргаж болно. Тэр бол тэр хүмүүсийн тэр төрөлхий дэлхийд аяаршж байгаа. Тийм болохоор хэний ч буруу биш. Тэр хүн хүссэн хүсээгүй би хин бэ гэдгээ өөрөө хайж эхэлнэ. Залуучууд бол залуучууд. За тэгээд тодорхой хэмжээний мэдээж тэр хүн чинь мэдээж нас ахин шүү дээ. За 40 50 нас хүрлээ. Тэгэхэд чи Монгол хүн шүүгээл хүүхдтэй хэлдэг л байхгүй юу? Тийм шүү дээ. Тийм дээ шүү дээ. Хичнээн энэ ч хүүхдүүд нь өсөөд том болоод монголоор ярьж чадахгүй байсан ч гэсэн чи Монгол хүн шүү гэдгийг тэр хүмүүс чи хэлээл өөрөө явах байхгүй юу? Буцаад Монгол руугаа явна. Яагаад гэвэл их нутаг гэдэг тийм л байдаг юм байна гэдгийг би ойлгосон. За би урд нь чсэн Солонгос тодорхой хэмжээгээр амжирсан. Тэгэхэд тэнтхийн түүх бол тийм л юм бэл. Энд ч гэсэн адилхан. Хамгийн сонин нь өстэй. Чи энд байсан ч гэсэн эргээд Монгол минь яаж байгаа бол. Тийм шүү дээ. Тэр одоо би энтхий иргэн болсон би Монгол дургу гэж байгаа хүн ч гэсэн Монгол минь яаж байгаа бол Монголын нийгэм ийм байна, тийм байна гэдэл байгаа байхгүй юу? Хар байна, бараан байна гэж ярьж байгаа чинь Монголын сонирхоод байна да. Тийм шүү дээ. Тийм байгаа шүү дээ. Тэгэхээр л хэрэв үнэхээр ийм тийм биш байсан бол заавч тэр Монголын хар барааныг сонирхох шаардлагагүй л байгаа шүү дээ. Тэгэхээр тийшээ сонирхол нь байгаа л гэсэн үг байхгүй юу? Тийм л байна. За наадах чинь бол ястаа. А хамгийн сүүлийнх нь болоод үнэхээр бас тэр эргэлзээд байгаа хүмүүст болол бас яа бас нэг шийдэл өгчлөө л дөө. Тэр өөрөө сонирхоод байна гэдэг чинь чамд нэг Монголын нэг юм зөвчил нэг юм байна л гэдэг юм чинь тий. Тийм байж л байхгүй тий. Бага шүү дээ тэр удаа томчтой. Та түрүүний гоё юм хэллээ. Өөрийгөө олно гэж. Өөрийгөө таньна гэх тий. Энэ энийг та нэг гоё нэг бас нэг гоё цэг авч нэг тайлбарлаж өгөөч. Бас нэг Монголд байгаа залуучууд маань бас нэг тий бас нэг зарим өөрийгөө олох гээд явж байгаа яг хаанаас би яг өөрийгөө яаж олох вэ? Юу нь өөрийгөө олно гэж яг юу хэлээд байгаа юм тий энэ тал дээр та нэг чиглүүлж өгөөч. За тэрийг би өөр дээр л ярих хэрэгтэй байна. Би өөрийгөө яаж олсон бэ гэдгийг л ярих хэрэгтэй байна гэж би бодож байна. За тэгжээч тэр хүмүүс миний хаар бодож чуулна эсвэл өөр босод юм их судалж болох юм. Яг үнийг хэлэхэд би өөрийгөө олсон байж магадгүй гэж бодож байгаа. Өөрийгөө олохын тулд хүм зүгээр заавалч хоошил харах хэрэгтэй юм байна. Би хин бэ? Аха. Би хинээс юунаас ургасан бэ гэдгийг л олох хэрэгтэй. Тэрнээс биш би биш байхгүй юу? Би хаанаас ургасан бэ? Би нэг газраас шууд ингээд бүнк гэж гарч ирээгүй шүү дээ. Тийм үү? Би урддахын үеэсэл гарч ирж байгаа. Тэрийгэл хүн олж авах хэрэгтэй. Тэрийгэл мэдэх ёстой гэж бүр мэдэх ёстой. Одоо монголчуудын жоох ингэдэг нэг жоохон бухимдуу, жоохон тиймэрхүү байгаад байгаа нь би хэмбэ гэдгийг мэдэхгүй байгаад л байгаа юм шиг. За чи надаас юм асуусан. За чинь би чамаас асуу. Чи хэмбэ? Чи одоо чиний аавын аав хэмбэ?
гэдгээ чи мэдхүү. Жишээ нь чиний уургийн овг юу вэ? Тэр л маш чухал. Хүний ген, ген яагаад хилэж давтагддгүй? Тэгтээ яг тэр одоо би нэг хүний генийг аваад цаашаа уламжлаа явж байгаа байхгүй. Тийм үстэ. Үргэлжлэл нь болоод тий. Үргэлжлэл нь болоод явж байгаа. Хүн эцэг эхээс төрөхдөө аль алных нь генээс 23-23% яг өөртөө шингээж төрдөг. За. Гэж эцгийн талаас, эхийн талаас. Тийм байгаа байхгүй. Тэгэхээр л би хинбэ гэдгээ олохын тулд хоошоо харах хэрэгтэй. Тэрийг олох хэрэгтэй. Монголчууд одоо тэрийг мэдэхгүй байгаа. Яг тэгвэл аль 1900 за тэгэл хоошоо ярих хэрэг гарч байгаа. Түүхэл ярих хэрэгтэй болж байгаа. Тийм бай. Аль 1937 онд тэр хилмигдүүлэлт үеэр тэр сүм хийдэг шатаахтаа тэр бидний дээд язгууртныг устгахтаа бидний бүх ураг авгийг ургийн бичгийг бүгдийг нь устгах хайцсан. Бүр Монгол бичгнээс орчуулж хагаад тэ устгах хайцсан. Тэгэхлээр би хэм бэ гэдгийг мэдэхгүй. Бидний үед бол социализм үед 3 үеийн амтраа бичиж ирэл гэдэг байсан. Тэгэхэд бид нар 3 нэр л бишэрдэг гэсэн. Миний аав, аав яав. Тэгэл тэрний аав. Тэр хүмүүс ямар хүн байсан, юу хийж исэн, ямар одоо төрлийн одоо хүн байсан. Тэрийг бид нар мэдэхгүй тэл бидний алтан өнөдр байгаа байхгүй. Жишээ нь энэ хэрэв оргийн овгоор хөөдөг байсан бол улсын их хурлд бид нар жишээ нь хүн сонгохдоо за энэ ураг чин ийм ийм алтан ураг гэж байдаг чинь тийм үстэ алтан ураг алтан ургийн хүмүүс хүн байна гэх юм бол одоо жишээ нь за одоо ингэ яри алтан ургийн хүн байжээ тэгэх юм бол жишээ нь чи сонгохгүй за алтан ургийн тийм тийм хүн Чингис хааны удам ингэ ингээ ясаар байгаа дээ тэгдэхгүй энэ байна гэх юм бол чи одоо энэ 76 ард чил ялаад ингэ ялаа чи сонгохгүй жишээ нь мэдээ сонирх нь тэр чин сонирх нь үстэ шууд өөр юм гээд тэ алтан ургийн хүн гэхэл чи бид нар Тэр чинь жишээ нь бид нар айгүй сонирхох байхгүй. Тэрийг л бид нар мэдхгүй. Одоо чинь алтан ураг хаана яваа? Хяад уу хаана яваа? Урчинчууд хаана яваа? Тийм үстэй. Жишээ нь өөрийнх нь хаана яваа? Өөрийнх нь гэдэг чинь ямар хүмүүс байдаг вэ? Өөдөө хаана яваа? Энэ болгон чинь л тэр хүмүүсийг ингээд илтгэх тэр юм байсан юм байна. Тэрийг л өөрийгөө олох гэж яриад байгаа. Өөрийгөө олно гэдэг чинь тэрийг л олох. Тэгэх юм бол тэмцэнээс чи замаа олно. Яг гэвэл алтан ургийнхан ерөнхийдөө төр төвшөө явьжсэн байна. За. Тийм үү? Мууч бай, сайн ч бай. Төр төвшөө явьжсэн байна. Бөөрнийхэн бол тэр хавцаа ингээд адуу малаа адуулаад хил хавцаа ингээд манаар байжсэн байна. Хүн тэрийг л олох юм бол тэмцэнээс өөрийгөө олоод за би ийм хавцаа юм хийгээ явах юм болох юм байна. Гэл явчих нь гэж би бодод байна. Тэгээ зөв зөв чиг зүгээ олоо явчих. Нэрээ бас сонь нэрээс болохоор юм биш үү? Би ингээд өмнө нь зөндөө усуудтай ингээд би винд гацалтахгүй. Тийм. Бас ингээд асууж ирсэн баг. Байл шээ. Өөрийгөө юу яаж олох хэвээ вэ? Би өөрийгөө юу яаг хаанаас эхлэх хэвээ вэ гэхэд тань шиг ингээд нарийн тайлбарлсан ёстой нэг монгол ухаан байна да наа чи нэрээ. Тийм л баг гэж би боддог. За жишээ нь. За жишээ нь би энэ Швед хаан гэж хүн байна тийм үү? За. Хаан гэж байгаа тийм хаан вант улс гэж яВДАГ штэ хаанд тэгсэн мөртлөө парламенттай ерөнхий сайдтай ерөнхий сайд нь ерөнхийдөө улс орноо толгоолоо яВДАГ тэрний бүх хүмүүс сонсдог сонгодог бүр улс орон даяараа арчилсан нийгэмгээд сонгодог ерөнхий сайд нь ерөнхийдөө зөв чигээ тодорхойлоод урагшаа яВДАГ тийм үү тэгэхэд хаан гэдэг хүнийг энэ бүхэл бүтэн төсөөсөө маш их мөнгөөр тэр хүнийг ингээд өөр удам ухсаагаар нь ингээд тижээгээ тэтгээд дэмжээ тижээгээд явж байна. Тэгэхэд хүмүүс нь гомдлж байгаа байхгүй юу? За жишээ нь натаа амтай жишэлдэг нэг шивэд байна. За. Тэр хүнтэй би ингээд ярилцахад бид нар ингээд татрынхаа мөнгөөр ингээд тижээж ийн нэтригээл тэгж байгаа байхгүй юу? Юу лээ хааны гэр бүл чинь 300-аад хүн байгаа гэж ярилддаг л үү те? 300-аад хүн. Дээр нь тэдрийн чинь тижээх, тэтгэх мэдээж тэр чинь зааш цаатаа ата үйлчлэгч өрчнөө хүмүүс угаарч хамгаалагч тийм ээ ингээд ер нь бид дор ажлыг 700-аар хүн бол байгаа юм байна тий байхад болохгүй тэгээд энэ тэнд их баахан ордон хот болгонд ордонгууд нь байна тийм ээ ингээд ингээд бодглолч
тэр асар их мөнгө тийш нь явдаг. Тэгэхээр энэ хүмүүс гэсэн бид нар ерөнхийдөө зэр шивэт хүн гэж аахан бид нар энэ хүн хаадын гэр бүл ингээл тэжээдэг юм аа тэр тий айгүй их мөнгөөр ингээд яадаг. Татрын мөнгөөр. Гэхдээ нэг жоох тий татрын мөнгөөр ингээд бид нар тэжээдэг мэтэдэг. За. Тийм байг. За энэ ерөнхий сайд гарчээ. Тэр хүн чинь ямар нэгэн байдлаар энэ улс их орны шин буруу тийш залж эхэллээ. Ямар нэгэн байдлаар нэг буруу тийшээ эргээ явж байгаа юм шиг санагдчихэ. Тэгэд хаан чинь за чи нөхөр минь ийм юм буруу юм хийгээд байна гэх юм бол та нар хинийхэн талд орох уу? Ерөнхий сайдынхын талд орох уу? Хааныхаа талд орох уу? Гэсэн чинь мэдээж хаанаас сонсон шít гэж байгаа. Тэгэлээ л эн чинь тодорхой байгаа сте юм ийм. Тодорхойлч байгаа байхгүй. Тэгэхээр бурууч бай ингээд жоохон тахирч бай та нар нэг зүг рүү л явж байгаа. Хааныхаа тодорхойлсон тавьсан цэг рүү л явж байгаа. Ямар нэгэн шийдвэр гаргахад тэр хүнтэй очиж зөвлөж байгаа. Энэ л байхгүй юу? Хаан гэдэг чинь хаан, хаарц гэдэг чинь хаарц. Энэгээр л ялгах хэвээр. Тийм байт. Улс орныг хэн нэгэн хүн тодорхойлж явах хэвээр. Тэр чинь хүн өөрийгөө олох. Монгол тэр нь алдагдсан. Манай Монголын алтан ургийнх нь ер нь хаан байна. Харин тэрэнд л асуудал байна. Тийм. Байх нь байгаа гэж тодорхойлсон, байх нь байгаа өсөж үржиж байгаа. Монголчуудын зовлон өнөөдөр Монгол. Гэхдээ монголчууд өнөөдөр зовж байгаа гэж бодоход зовлон биш ээ. Монголчуудын зовлон бол зовлон биш байхгүй. Зүгээр нөгөө нэг хүний эрхэн жаргахаар өөртөө эрхээр зовл гэдэг тийм л асуудал болох ус шээ. Зовлон биш л те. Ер нь бол тий. Ер нь бол зовлон биш ээ. Харин тий. Би бас танаас нэг ингэж асуух гэдэг байхгүй. Та одоо тодорхой хэмжээний тий өөрийнхөө одоо он цаг хугацааг гадны нутгуудаар за сүүлийн хэдэн жил бол ингээд шивээдэд ингээд амьдраад ингээд үзлээ. Эргээгээд одоо ингээд Монголоо та ингээд харахаар Монголынхоо нийгмийг харахаар ер нь яг юу бодогдтгийм байна. А одоо ингээд нэг учир олохгүй байгаа байдал эдрийг ингээд харахаар ер нь танд ингээд нэг гарц гаргалгаач гэдэг юм тийм ер нь бодогдож байна уу ер нь. Би тэр энэ валютын эргэлтийг хянах хэрэгтэй юм шиг санагддаг. Хамгийн гол төлхөр. За. Манай тэр валютын одоо 8 шаргал зах гэж байгаа шүү дээ. Тэрийг л байхгүй болох хэрэгтэй. За, яах вэ? За, чи энд эсвэл хаа нэгэн Европын орн ч юм уу тэнд очиход валют солиулахдаа яах вэ? За, яг exchange гэдэг нь чамаас яадгүй exchange гэдэг газар очиход чамаас юу нэгтгэв? Бичиг баримт. Мөнгө долларын чинь нэхүү бичиг баримт чинь нэхүү. Бичиг баримт нэгтдэг. Бичиг баримт нэгч जैन. За чи тэгэхээр бичиг баримтаа өгж ирэх гэдэг чинь чамаг тийчээ тэмдэглэж авч जैन тийм үү? Энэ хүн тэдэн доллар солиуллаа. Тэгээ чамд эргүүлээд тэдэн доллар солиулсан гэдээ ямар нэгэн баримт өгдөг үү? Өгдөг. Хаач штэ. Хаач ятсан. Мөн үү? Мөн. Мөн. Энэ чинь л баггүй. Монголд тэр 8 шарга гэдэг зах дээр ямар ч хяналтгүйгээр мөнгө хэрэг валют хэрэгжээдэг л учраа байхгүй. Тэнд ямар ч хяналтгүй валют хэрэгж яана гэдэг чинь тэнд авилга хэрэгж байгаа байхгүй. Зүгээр л яг авилга л. Монголын авилга л тэнд л хэрэгж байгаа. Улсын их хурлын гишүүд бай, тэр дээдсүүд чинь хизээч өөртөө мөнгө авахгүй шүү дээ. Тэр валютын зах дээр байгаа өөрсдийн гар бүл хөл болсон хүмүүс л тээш нь авиж мөнгө нүгүүлж байгаа. Тэр хүмүүс нь чи би хин нэг ирж мөнгөө солиулахад тэр авилгын мөнгөнд эргэлдүүлээ цаа мөнгө болгож байгаа юм. Чи хийжээш тэнд биш баримтаа үзүүлэхгүй. Чи сая доллар авчиад өгсөн ч чи баримт авахгүй. Тийм үстэ чи тэнчэнээс очиад 1000 доллар авсан ч чи тэнчэнээс тасалбар авахгүй л учраа байхгүй. Нэрээ наадах чи нэр би яагаад бодож байгаа юм болов уу? Тийм учраас Монголд нэгч авилгалын хэрэг илрэхгүй байна. Нэгч одоо асуудал зөөр явахгүй байхгүй. ЮуrootDir энэ хамгийн гол төлхүүр юм. Хэрвээ бүх мөнгнүүд хин нэгний нэртэй тий, хин нэгний бичиг баримттай тий, чи 1000 доллар солиулахтаа бичиг баримттай л байдг байхan бол тэр сая долларыг хүн авилгалд хийж авч чадахгүй, тэр бүхэн бүртгэлтэй болно шүү дээ. Тий шүү. Тэрийг бүх хөгжиж байгаа хөгжилтэй орнууд хянаж байгаа байхгүй. Жишээ нь энэ Шведэд чи сая доллар за бэлнэр авга. Тэрийг чинь хажууд ч хүн харах байхгүй. Чи бэлнэр хэрвээ яг өөр авах юм бол эсвэл хин нэгэнд өгж байгаа чинь тэр чин цаавал ч гэрчтэй
болчихгүй байгаа хөө. Тийм үстэ. Камер биш юм аа гэхдээ эсвэл чи тэрийг насаараа тийм дарж хэвдэхгүй штэ. Аа. Тэвэнди. За чи хамаагүй хүнээс нууцаар аваад юу ачхыг. Гэртээ авч тавьчихыг. За. Тэрийг чи насаараа дараад хэвдэхгүй штэ. Тийм үстэ. Ямар нэг юм хөдөлж авлаа гэхэд байр хөрөнгө хөдөлж авлаа гэхдээ тэр чи ингээл бүртгэлд орох байхгүй. Банкнаас тэр чин энэ орлогын их үсрийг шаардгээд энэ чи бүх юм гарч ирдэг гэсэн. Тийм. Энэ л хамгийн гол учир байна. Валютыг л хянах хэрэгтэй Монголд бол. Монгол валют өсөөд байгаа учир нь чинь яагаад гэвэл тэнцэнэс хүн тэр валютыг сольж авч явахтаа хүртэл бич хоринд үзүүлэхгүй байгаа байхгүй. Валют өсхийг бол хэн нэгэн мөнгөтэй нь очоод тэнцэнэс зах дээрээс бүх мөнгөнд хамж аваад явчингууд л валют өсч байна. Эргүүлэл өсөнгүүт нь маргааш нь аваачаад буцаахад зарчингууд тэр нэгдүгээр тэр чинь ханшиг өсгөөд байгаа юм шүү дээ. Өсгөөд байгаа юм шүү дээ. Хоёрдугаар тэнцээ чинь амар тийм балиар хар мөнгөд эргэлж байгаа байхгүй. Юан байг, доллар байг, бүх мөнгөд. Энэ би хамгийн гол төлхөр байгаа юм байна гэж би боддог. Энийг би гэхдээ арай л маршруу тайлбарлаж яах шиг байна. Гүү ойлгомжтой. Өмнө нь ерөөсө бодож байгаагүй юм их та гаргаж ярьлаа. Тийм. Ер нь бол энэ л байна. Тийм байх. Ерөөсө шивэд чи одоо ер нь би за Солонгост ч тэр бас л яг ингэдэж штэ бас тийм. Яг тийм үү. Тийм. Нэрээ яагаад манай Монгол улс яагаад тэрэн дээр одоо би мөнгөө солиулах гэдээ очиход яагаад иргэний өнөөлөх хэрэгтэйгээд ингээд цаанд бүртгээ тий. А тий тэнгүүч. А банкнд бол тэгнэ. Банкнд бол тэгнэ. Банкнд бол тэгнэ. Банк бол банкнд бол чамаг тэгнэ шүү. Банк бол за аль 5000 доллар аль бичвэрмтэй тэгнэ. А тэр зах гэж юм байгаад байгаа л учраа. Аа. Тийм байна. Хамгийн зэр балиар юм чи 8 шарга зах гэж юм байна. Тэр чинь бүх үнийг тогтоогоод байна. Тэгээд дээр нь тэр ажилчдын мөнгө чи эргэлдүүлээ. Тэр 2 5 сая, тэр 6 сая амар амар мөнгө долларууд ярих юм ба штэ энэ хүмүүс. Тийм штэ. Тэр мөнгө чинь тийшээ шингэж байгаа. Аа. Тэгэл тэнцэнэс эргэлтээрээ тэгэл Цэвэр Монгол болоод угаагтай гараад ирчих байгаа байхгүй. Тийм баа үз тээ. Яаж бодсон? Тэрийг л байхгүй болох хэрэгтэй. Бүх нэг гарч байгаа нэг центигч хин авч байгаа хин яаж вэ? Тооцох чадах юм бол Монгол улс ерөөс дороо цэвэрш жилийн дотор. Тэрнээс биш ерөөс тэрийг л хэн чадахгүй бол Монгол улс хизээч шүү дээ. Яаж ямар ч хүн гараад хизээч цэвэршихгүй монголчууд. Тэр алт малтыг бол тэнд л угааж байгаа гэж би боддог. Ямар ч бохир мөнгөийг тэнд угаагаал гаргаад ир. Тийм л байна. Энэ шивэдийг харахаар ч одоо хэрвээ манайх тэнд бас ингээл яхан бол манайх ч нэг л их хүний ирэх ярьсан л уусуу те. Тэгтэл одоо жинхэнэ хүний ирэхэд одоо зөрчөөтж байгаа юм шиг юм чинь мөнгөн дээр нь эднийх бол бүрстэй аймаг хэмжиж штэ. Тэг яагаад энэ шивэдүүд өөрсдөө хүний ирэх гэж ярихгүй байгаа юм бэ? Хүлээлт Европ холбоо тэр чигтэй тий. Энд шивэд ихлээл бүгд баян тансаг биш шүү дээ. Чич нэг жаас та гудамжинд архичд бас л homeless гэр бүлгүн гэр орон байрга хүмүүс зөндөл байдаг шүү дээ. Тэдрийг бол хэрвээ чи мөнгө төлж чадахгүй бол гажаас өөрийнхөө хүснээр амьдар гудамжинда унтна уу? Юу гамт нь мэдээж тэгтээ тодорхой хэмжээний хоол ун халамж тэтгэмж байгаа. Тэр бол байгаа. Тэр ч хүмүүс ч гэсэн өөрийнхөө өвснөр гудамжинд унтнаа тэр ч өмнө ирэх байхгүй. Аа. Ажил хиймээргүй бол тэгэл улсаас тодорхой хэмжээний тэтгэмж аваад гудамжинда унтнаа эсвэл нэг сүмд ороод өвдө тэр өмнө ирэх байгаа. Аа. Хамгийн чухал нэгдүгээрт хийх хэрэгтэй юм бол ерөөсөө тэр валютыг л яг 1 центгүй тооцох хэрэгтэй л байна. Тийм бай. Тэр 8 шарга гэдэг захыг бүр байхгүй болох. Мм би тэгж бод. Тэгэх юм бол тодорхой хэмжээний нэг ханшиж гарч ирнэ. Тэр чинь шууд дээш доош нь савлаад авахгүй шүү дээ. Өнөөдөр тэглээ 100 төгрөг нэмэгдлээ гэж хязгаарч савлахгүй хэрвээ банк санхүүгийн байгууллага бол тийм үст тий. Аа, хов хүмүүс бол жишээ би нэг муу гуталт зарж байгаа бол жоохон дургуу өрх юм бол 1500 байсан бол 2000-аар зарлаа. Гэл ингээл зогсож шүү дээ. Тэр зах чинь тийм л байгаа. Хар зах л байгаа шүү дээ мөнгөний хар зах. Ямар ч хяналтгүй хар зах. Тэрнээс болоод Монгол улс доош ороо. Тэрнээс биш хизээч системэнд тэр юунд биш. Ийм л. За ойлголоо. За тэгээ та хоёрын подкаст бас өндөрлөг тийш хандж байна.
За тэгээ сүүлийн хормыг би бас танд өгье гэж бодож байна. Тэр сүүлийн хором та бас нэг төвшөөгийн подкастыг сонсдог одоо хүмүүс зориулаад нэг өөрийнхөө сэтгэлийнхээ үгийг хэлнэ үү? Өөрийнхөө бодож авдаг. Хэрвээ миний асууж чадаагүй ч гэдэг юм уу тий? За тэгээд ямар ч сан өөдрөг итгэлтэй. За сэтгэлтэй. Ямар ч юм сэтгэлээсээ байл гэж би хэлээ да. Тий. Сэтгэл гэдэг чинь л хичээл зүтгэл байхгүй. Сэтгэл байх л юм бол дэрэгт хүндээ ч гэсэн чи сэтгэлээ л гаргах. Тэгэх юм бол чи эргээд тэр хүнээс сэтгэл л авна. Сэтгэл гэдгийг зүгээр хүмүүс нэг хаос юм шиг боддог үгүй. Сэтгэл гэдэг дээр л бүх юм тогтож байгаа. Сэтгэл гэдэг чинь энэ амьдралын утга учир. Чи тэр хүнд нэг жоохон сэтгэл гаргачих юм бол ядраад ирэхэд нь хөлийн бариад өгчих юм бол эсвэл юм өргөө явж яхад нь хүнд байна уу? Нэг сэтгэл гэдэг чинь өчөөх юмнаас тэрнээс л энэ амьдрал гэдэг чинь сайн сайхан болохыг эхлэл тавьдаг юм шүү л гэж би хэлмээр. Сэтгэл гэдэг юм дээр бүх юм оршдог юм шүү. Сэтгэл гэдэг нь чи инээд хай бүх юм оршин нандин бүхэн сэтгэлд оршдог юм шүү. Тийм болохоор байгаа бүхнээ сэтгэл байгаа бүх сэтгэлээ хийж байгаа бүхэндээ дэрэгдээ байгаа бүхэндээ ойр орчиндөө түгэж яваарай л гэж хэлээ да. Тэглээл түгэцгээ. За баярлалаа. Ёстой сайхан үгээр өнөөдрийнхөө подкастыг өндөрлж байна. За тэгээд манай Батбаяр ахын маань ярьсан үзэл бодол бол энэ бол хов хүний үзэл бодол та бүхэн тулгаагүй. Заавал хүн болгон таалагт галбгүй. Тэ? Энэ бол энэ хүний л хүн хүний л үзэл бодол. Тэгэхээр та бүхэн энэ дээр авах гээх ухаанаар хандаад тэгэхэд цаашаа өөртөө бас нэг сайхан энэ сэдвэр бас нэг бодоод өөртөөхөө үзэл бодлыг бас бид хоёрын подкастны дор бас комент хэлбэрээр бичээрэй гэдгийг хэлмээр байна. За тэгээ урилгын маань хүлээ авч чин сэтгэлээсээ ярилцсан танд баярлалаа. Та сайхан амраарай. Баярлалаа. Сайхан амраарай. Амжилт хүсье. За.